Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол шинжилгээ ухааны байнгын ороноос байгуулсан шинжилгээ ухааны технологийн тухай болон инновацийн тухай хуулийн хэрэгжилтэд танилцах ажлын хэсгийн гишүүд шинжилгээ ухааны технологийн сангийн үйл ажиллагаатай танилцлаа. Монгол эрдэмтдийн эрдэм шинжилгээний судалгааны ажил шаардлагадах хөрөнгийн их үүсвэрийг бүрдүүлэх, санхүүжилтийг олох, эрдэмтдийн бүтээлийн болон тайлангийн нэгдсэн мэдээллийн сан бүрдүүлэх зорилготой ажилладаг. Энэхүү сан байгуулагдсанаас хойш 184 төслийг 15.8 тэрбум төгрөгөөр санхүүжүүлжээ. 2016 онд Ангаахи 16, байгалийн 11, нийгмийн 8, техникийн 21, хөдөө аж ахуйн салбарын 18 зэрэг инновацийн 74 төслийг 6.6 тэрбум төгрөгөөр санхүүжүүлжээ. Төслийн үр дүнгээр 97 бүтээгдэхүүн гаргасан байна. 74 оноос хойш бүх судалгаанууд одоо нэгтгэгдсэн байж шээ. Тэгтэл харамсалтай нь манай төр засгийн байгууллагуудаас бодлого шийдвэр гаргахдаа энэ судалгааны төслүүдээс авч хэрэгэлдэх зүйл алгаа. Ийм шинжлэх ухааны эрдэмтдийн судалгааг амьдралд хэрэгжүүлэх, шинжлэх ухааны судалгааг одоо үйл төрлөлд нэвтрүүлэх, нийгмийн харилцаанд оруулах, хэрэгэлтэнд оруулахын асуудал бол үнэхээр бас зөксөн байдалтай байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас энэ хууль эрх зүй орчинд нь өөрчлөлт оруулах, ер нь энэ зохицуулалтын асуудал байна гэж бас харлаа. Ажлын хэсгийн гишүүд инновацийн бүтээгдэхүүн бизнесийг эдийн засгийн хэрэгэлтэнд оруулж үр ашиг хүртээхэд төрийн бодлого зохицуулалт заавал байх ёстой. Ийм шинжлэх ухааны технологийн тухай болон инновацийн тухай хуульд цагийн шаардлага нэмж тусах саналуудаа ажлын хэсэгт ирүүлэхийг хүсч бүхэл талаар дэмжиж ажиллахаа илэрхийллээ.